За аль нэг баяртай байна. Хайртай шүү. Хайртай шүү. Бичлэг юм уу? Тийм, миний влог. Өглөөний мэнд та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр бол 2018 оны 10 сарын 19-ний өдөр байгаа. Нэг влог болохоор өөрийнхөө бас нэг завгүй нэг өдрүүдийг нэг влог болохыг гэж шийдсэн байгаа. Одоо хэдэн цаг болж байгаа юм бэ? Одоо ажил руугаа явна. Тэгээд ажил руугаа явсныхаа дараа үсээ янзлуулад, нүрээ будуулаад тэгээ өнөөдөр нэг тоглолтод орох байгаа. Маш завгүй өдөр байх болно. Тэгээд миний нэгэн бас нэг завгүй өдөртөө та бүхэн хамт гараа. За ажил дээр хүрээд ирсэн байна. Сая өглөө яг энэ Централ Тавер руу орж ирэх гэсэн чинь манай үүдний зогсоол хариуцсан ах маань айгүй гоё сайн уу, за сайхан амарсан уу, өглөөний мэнд гэж тэгчихсэн. Ингэж бас өглөөг эхлүүлэхээр айгүй гоё юм байна. Манайхан ч айгүй стресстэй л те төв замын түгчрээ ингээл идэв шалтгаан асуудлаас болоод маш стресстэй байдаг. Өдрийг гоё эхлүүлвэл тэгээд тухайн өдөр бас гоё л юм шиг санагдаад байдаг шүү дээ. Өнөөдөр бол сайхан өнгөрөх хаа гэж бодож байна. Тэгээ та бүхэн маань влогтэй минь хамт байгаарэ. За одоо хажуу тийш явж үсэн янзлуулна. Манай ажлын газар ирж ирсэн. Та өдөр болгон гоё бэлтгэлтэй заяа. Өдөр болгон хөөрхөн байх хэрэгтэй. Би чи их амраа. Шууд ажилласаа гараал ингэж явж байгаа л. Тэгээ шууд үсчинлүгээ салган руу орчих юм чи. Ингээл ороод. Сайн байна уу? Сайн байна уу? Утас дуурчин. Хоо. Яавал дээр үү? За үсээ янзлуулчлаа. Йоо, баах юм бэрцэн нараа. Үсээ янзлуулчлаа одоо. Нүрээ бодуулна. Тэгээд байгаль ангид газар ирж байна. Арих гэж олж ирлээ. За би үсээ янзлуулсан, нүрээ бодуулсан. Одоо тэгээд та бүхэн харж байгаа. Монголын хүүхдийн ордон дээр ирсэн байна. Миний нөгөө нэг орох годсон арга хэмжээ нь болохоор Монголын хүүхдийн ордны 60 жилийн ой болж байгаа. Тэгээд бүх одоо төгсөгчд нь энэхүү 60 жилийн ойн тоглолтод нь орж байгаа. Тэгээд би ч мөн бас орж байгаа. Тэгээд маш олон гоё сонирхолтой хүмүүстэй уулзах. Йой. Өсгий зогсчихсан байна. За. За баярлалаа. За, урилгатай хүмүүст ийм гоё цэцэг зүүж өгч байгаа юм байна. Цэцэг цэцэг. Аа. За сайн байцгаана уу? Влог хийж явж байна. За сайн байцгаана уу? Аа, олрогч юм мундаг. Би зогтоод байгаа. Чи та юу юм бэ? Энэ юу юу га зү? Сарна. Надад сарна авах шиг ингэ. За сайн уу та? Сайн. Чи үсэн мэсдэг юм. Гоё наа, гоё гоё. За. Энэ бол манай драмын дугуулангийн анги байна. Драм. За. За тэгэл энэ анги дотор чинь л мундаг мундаг одоо уран бүтээлчид яг энэ хүүхдийн ордноос төрсэн байгаа. Тэгээд энэ цэцэг яагаад доош хараад байгаа юм бэ? Ууг нь айгу гоё юм. Даанч нэг л учраа олж өгөхгүй. Нэг юм баха. За одоо манай тодах драмын театрын жүжигчин Жүжигчин. Тод гэрэл. За сайн байцгаана уу? Сайн За байцгаана. өнөөдөр манай хүүхдийн ордны 60 жилийн хүндэтгэлийн одоо тоглолт болж байна. Тэг миний талаар, миний талаар. Оноо бол ер нь бол тэгэл ангийн Энэ хамгийн нэг нэг болохгүй нэг айлд нэг ер нь нэг болж өгдөг нэг хүүхд байдаг шүү дээ. Одоо тэр л дээ. Хамгийн л одоо мяан. Мяан. За. Тадаах чинь хэдэн онд орж ирлээ? Эхлээд дуулаачийн дууланд байсан. Аа, за. Дуулаачийн дууланд жил жил гарan байж байгаад. Тэгээд нөгөө 4 сарын 1-ний үлгийтэй инээдийг үзээд тэгээд баг маргааш нь ангиас үлсэн. Шууд. Тий, драмын ангид ороод. Шууд. Тэгэл 8 он Тэгэхээр ерөнхийдөө бол таны жүжигчин болсон юу чинь бол ердөөсөл үлгийтэй. Өлгийтэй инээдийн 4 сарын 1-ний яг одоо манай драмын тайлан тоглолтыг үзээл тэгэл ангиас үлсэн. Тэгээд одоо өнөөдөр драмын театр жүжигч хийгээ явж байна. Манай ана мэрэгчлэр ажиллаж байна уу? Үгүй шүү дээ. Үгүй. Та яагаад аа бэ? Та яагаад аа бэ? Яга эмзэг сэдв хөндөд байгаа юм бэ? Энэ анги эндээс л тэгэл одоо хөлс хүч тэгэл 9 жорын Тодорч сайхан төлөө. чи яах чи. Би та нөгөө нэг драм театрт нөгөө анх ороод тэгээ би нэг жүжиг тэр чи ямар жүжиг байлаа? Ямар чөлөө тосуу. Биш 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 биш. Зүгээр нөгөө нэг тайв дөнгөж ороо нөгөө нэг ийм багтай. Тэнгэрийн хүү. Тэнгэрийн өв тийм. Би тэгээд яг үзчихсэн чинь бүгд ийм багтай амар сүртэй хувцастай. Тэгээ би таныг шууд таньсан байхгүй. За энэ л юм байна да. Тийм яг тод ах байна гэж шууд таньж байгаа байхгүй. Ийм л байна. Хамгийн дээр нь ингэ асуудаг байсан. Хамгийн ахмад нь Манай тодах чинь гэхдээ айгүй мундаг мундаг номер яадаг те хийдэг те. Аа, Цаанаа л ондоо. бидэнд гой түүх би. Би би гэж юу. Эндээс л одоо яг жүжигчний гараа эхэлсэн юм байна да. Тийм те. Өмсөр мөгш та. Маш их баярлж явдаг илэрхийлнэ тэгээд. Таны хүчээр тэгээд одоо энэ хүүхдийн ордныхоо одоо гавьяагаар тэгэл одоо үдээс зэрэгтэй явна да. Яа, одоо юу гэх. За тэгэл уран бүтээлүүд ар араасаа байна да. Тэгээд яг 11 сарын дундуур одоо манай драм 3 хамтлагийн манай драмын театрын жүжигчин Золин дөрөвний ажилтны Шинэ хоёр манай Зол жаргал манай хамтлагийн гэдэг анхны бие дааж хийсэн Инээдмийн уран сайхны кино маань бас удахгүй нээлттэй их гэж байна. За тэгээд өнгөрөх Нээлтэн жоо. дээрээ өрхөн байгаас ингээд миний одоо ингээд Өөрөө тий плетэ аваад үзэх боломжтой байгаа. Хүн толгойтой болгонд бол урилга өгөхгүй. Гомдож бол болохгүй. За. Тэгээд эх онд бас натурт гарсан Хемор гэдэг уран сайхны кино маань бас 19 оны бас 1 сарын 1-нд бас нээлттэй их гэж байна. Тэр нь бас- урилгын өгөх юм байгаа тест. Тэрийг бол бас өгч чадахгүй. Йоо та шууд ингээд ингээ аюул хэлчих чам. Тэгээ шууд хэлнэ. Би Йоо. бол тийм шууд хэлдэг хүн. Та ямар Суус авчих. За та гоё ангидаа түүх ярьж байгаа. Ямар түүх ярих вэ? Хүүхдийн орсонд орсон түүх ярихгүй. Аа. Орохчээс ахгүй. Уул нь бүжигт орчихсон юм а. Тэгсэн чинь бүртгэлээс нь хоцроод. Аха. Тэгсэн чинь ээж. Хөө яа, бүжгийн чи юу дүүрсэн байна. Одоо драм л энэ орох юм бай. За хамаагүй хамаагүй. Тэг орцох. Оо тийм. Тодорх Тэгээ миний амьдралын зам дуулаачийн дууланд байсан юм биш үү? Өө тийм үү? Тийм гэж юм. Хоёул чинь нэг гариг анд орч. Тэгээд 4 сарын 1-ний нэг Үлгийтэй үлгийтэй нийтийг нийтийг үзээд үзээд ангиас болцох. Өө тэгээ болдог байсан юм гээ. Гоё юм байна гэл. Болтглээсэн. Тэгээд болцсон. Гарын албач хийдэг үлгүй. Явж байгаа дөө. Явсан нэг жил бол явсан. Тэгэхээр нөгөө ганцмаг өгш чинь нөгөө Дуучин болох хүн, бүжигчин болох хүн ингээд хоёулаа. Та ганц урилга өгчөөч тэ гуйж. юуны урилга юм? М, Одоо нөгөө яах чаг Ер нь л хийх кино. Ер нь бүх урилга. Муха баримттай гүйж юм те. Юу ярих юм? Юу ярих юм чи юу ярьдээ? Юу ч хамаагүй ярина шүү дээ. Аа би. За за манай ингээд драмын тоглоомын төгсөгч Ана хоёр яг нэг нэг жил нэг он тий нэг анги. Аа нэг тоглолтод орж исэн. Тэгээд Хэдэн он? 2008 он. Юу яриад 2004 оноос 6. 2004 он. Би тэгээ 2 жил яваал төгссөн л дөө. Гэтэл чанартай 2 жил явсан тий. Тэ? Манай оюун сэрэгч сатуура тоглолтог та бүхэн хэлж байгаа. Сүүлд voice-д орсон. Аа, 뭐가 참 걸릴 때. Би сандарч. Хашмалтаасаа тогтоох юм биш үү? Би сандарч байна. Надад шиг дөрвөн мөр уншиж байгаа ш. Би 40 хэдэн мөр уншиж байна. Миний бүс надад хамтчихсан. Тэгэхээр эхлээд тодор дууссаны нэг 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 мөрөдөө дууссан уурлах. Баяр. Эр цэргийн зэвсгэн ган эрт түмний эвэн ган миний их орон ган эрдэнийн бэлээ. Их орон та минь 9 эрдэнийн Эрдний билээ. Эрдний билээ гэж дуусна. Их орон та Их орон та минь. За Их орон та минь 9 эрдний билээ. Энийг хоёр удаа хэлсэн. Хамгийн эхний нэг нэг мөр хэлж явахдаа дуусангууд нь их орон та минь 9 эрдэнэ билээ гэж чинь үү? Тийм. Их орон та минь 9 эрдний. Тэгвэл хоёуланг солих юм уу? Тэгвэл яг адилхан бол. Яг адилхан бол. За тэгээд тэгвэл их орон та минь 9 эрдний билээ. Эхнийх нь тийм төгсөх тийм. Окей. За. За эхнийх нь нэг явж үзье. Эхний араас. За тэгээ. За эхнийх нь Эвэт нарны цацраг нь алтан эрдэнэ. Ичи таны минь цацал мөнгөн эрдэнэ. Ямар уу тэнгэрийн шүн эрдэнэ. Эдээшилд суусан гэр минь танан эрдэнэ. Эрхэс наадах тэнгэр нь номин эрдэнэ. Энгийн өргөн тал нь оюу эрдэнэ. Ямар юм нь зэс эрдэнэ. Эгэл сайлчны гоёл нь сувд эрдэнэ. Эрэлхэг ард түмний эвэн ган эрдэнэ. Их орон та минь 9 эрдний билээ. Авралын гэгээн наран алтан. Ачид төрийн сүлдэн алтан. Арвайн түм түрүүн алтан. Амраг хосын дурсгалж алтан. Миний их орон алтан эрдэнийн билээ. Эцгийн зэгсэн имээл мөнгөн, ээжийн цацлын хадван мөнгөн, сар наацсан усан мөнгөн, сахад мэлтэлдсэн хундган мөнгөн, миний их орон 9 эрдэнийн билээ. Ямрын улаан цэцгийн шүрэн хусгалын улаан тун. Танан эрдэнэ. Хайрын цагаан сүүн танан, ханад цагаан гэрэн танан, хангайн цагаан оргилон танан, хашийн цагаан ордон танан, миний их орон танан эрдэнийн билээ. Хөх тэнгэрийн одод нь сувдан, хөдөө талын сүрэг нь сувдан, энх үүрийн шүүдрэн сувдан, эгэл сайлчны гоёл нь сувдан, миний их орон сувд эрдэнийн билээ. За Би биш. Тийм. За. Усны зөөлөн замган оюу, угалц ширээсэн гүлэмч оюу, уяхан намрын ганган оюу, уулсын сайхан гацуурн оюу, миний их орон оюу эрдэнийн билээ. Эрхсийн цэнхэр тэнгэр нь номин, элбийн цэнхэр зэрэглээ номин, эхний цэнхэр цэтгэн номин, энхийн цэнхэр хадган номин. Миний эх орон та номин эрдэнийн билээ. Гэсэн чинь одоо би Тий. Үгүй үгүй шууд орно. Шууд орно. Уран хазаарын амгайн ган, урсгал утсын гэрлэн ган, эр цэргийн зэвсгэн ган, эрх дар түмний эвэнч ган, миний их орон ган эрдэнийн билээ. Их орон та минь 9 эрдэнийн билээ. Миний их орон алтан эрдэнийн билээ. Эцгийн зэгсэн имээл мөнгөн. Ичи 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 За одоо бид нэр сая зөндөө шүлгээ бэлтлээ. Тэгээд бүгдээр нэг нэгээр ярилцсан. Шавааха би влог хийж байгаа байхгүй юу? Тэгээд та манай үзэгчдэд үзэгчлээрээ. Аа за ингээ манай хүүхдийн ордны маань 60 жилийн болж байна. Энэ тоглолтод одоо олхон бид нар маань хамт орж байгаа. Ер нь одоо тэгээд хойно урдаасаа драмын дугуулангаар одоо явж хүмүүжил сурсан. Тэгээд та бүхэнд бүгдээрэнд нь аз жаргал сайн сайхныг хүсье. Та чи ямар эрдэнэ нөлөө? Аа одоо алтан эрдэнэ болж уншиж байна. За баярлаа. За влог хийж юм багшаа. Зураг бичлэг бичээ. Аа за. За ингээ манай хүүхдийн ордны драмын дугуулангийн одоо миний хайртай багш Нямсүрэн багш маань байна. Тэгээд бүр хар багаас яг Нямсүрэн багш дээрээ явж энэ ордондоо төгссөн. Тэгээд сэтгэлээс оролцож байна. За өнөөдөр Монголын хүүхдийн ордны төвд 60 жилийн баярын өдөр манай 60 жилийн баяр баярын урал дуусаад тэмдэглэлийн тоглолт болох гэж байна. За үе үеийн төгсөгч нар драмын дугуулгийн төгсөгч нар ирсэн. А мэндчилгээ төвшлүүлэхээр Бадарчи 9 эрдний орон сайхан шүлгээ уншихаар бүгдээрээ бэлэн болсон байна. За шинэ их баяртай байна. Хайртай шүү. Хайртай шүү. Хай. За та Сайн байцгаана уу? хэдэн оны төгсөгч илээ? Би чи одоо 10 оны юу? Хүүхдийн ордны. Биш ээ, 7 оны. Аа за. Тий, 7 он. Тэгээд Тэгэл байж энэ да. Одоо болохгүй л амьдрал байж энэ. Та чи ямар эрдэнэ лээ? Би тэсэн эрдэнэ. Миний талаар жоохон. Манай амар шидэдэг. Та бүхэн кино наадам хараа байстай тий. Чи Улаанбаатар академи аваад. Академи аваад шидэг юмтай дүрийн жижигчин. Одоо Монголын арт түмэнд алдарсан тийм их нэвтрүүлэг хөтлөж байгаа. Тийм амар жижигчин байгаа. За за баярлаа. Яах вэ? Юм ярьж. За тийш ч одоо альфа хамтлагийн хэдэн оны төгсөгч лээ? Би ч одоо 2007 оны төгсөгчтэй. За за. Одоо дууд. Одоо дууд. Дуулжсэн дуугаа дуулнаа. За за баярлаа. Тэг юу гэвлээ? Subscribe дараарай гэж штэ. Юу дараарай? Subscribe. Subscribe дараарай. 10 жил гоё тий. Тий. Ангиас манай ангиас 10 жил төгсөөд одоо 93 он 25 жил. Бичлэг юм уу? Тийм, миний влог. А бас влогтой. Влогтой. Задлуу хаа. Влог гэдэг. Манай үзэгчид. За. За. Одоо яах вэ? Чи ямар эрдэнэ лээ? Танан эрдэнэ. Танан эрдэнэ лээ. Хэдэн оны төгсөгч лээ хүүхдүүд? Хүүхдийн ордны 93 оны төгсөгч. Ног төргөөс ч өмнө төгссөн. 93 оны төгсөгч. Чи бүр сургаггүй. Энэ пионерийн ордонд одоо ороод харахгүй шүү дээ. Чи сургууль төгсөөд бид нар сургууль төгсөөд 21 жил төгссөн. За тэгээд энэ пионерийн ордонд бол одоо үнэхээр агуу гайхамшигтай их эрдмийн авьяас сундаргын их ордон. Энэ чиний блог дээр би айгүй муухай гарч. Аа за. Үгүй та гоё. Улаан гэрэл. Чиний блог. Яг кайсны ойлголт гэрэл. За за баярлалаа. За тэгээ сайхан баярлалаа. Subscribe дараарай гэдэг. Монголын хүүхдийн драмын дугуйн гэх уран бүтээлч ад найзуудаа уран бүтээлийн өдөр ажлыг зүрээ. Өнгөрсөн жарны төгөлд Монголын дээд сургуулийн драмын хүүхдийн драмын дугуйнаас Монгол улсын Чи бас төгссөн байх юм.